За, бичлэг үргэлжлэж байна. Өнөөдөр манай Хүсгэл аймагт Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан, ардын дууч, уртын дууч, одоо та бүхний хэлдэг дууч Алтан Жаргал болон Бат цэцэглэгч нар одоо ингээ 9 эрдний орон гэдэг юм гоё, юм гоё аялан тоглолттойгоо юм гоё тоглолт та өнөөдөр бол тоглогдож байна. Тэгээд одоо энэ Хүсгэл аймаг хөгжлийн дөрвөн театрт манай ах ич хоёрын тоглолт одоо 9 эрдний орон гэдэг ийм сайхан их орон даяар аялал тоглолтоо хийж гин. Тэгээд өнөөдөр 9-нд 19 цаг 21 цагаас одоо тоглолт, одоо 19 цагийнх нь дууссан байна. Одоо 21 цагийнх нь тоглоод одоо яг эд дундаа сайхан үргэлжлэж байна. Тэгээд та бүхэн маань энд одоо тоглолтыг үзэж байгаа юм бол та бүхэн маань like тар, share хийгээрэй. Тэгээд өнөөдрийнхөө бүх бичлэгэндээ удахгүй та бүхэндээ нэгэн гоё бичлэг хүргэх болохоор энэ юу вэ гэхээр дараагийн үнэтэй юу өгөх вэ гэдэг бичлэг. Тэгээ та бүхэн мэддэг бол like дарж, comment хэсэгт бичээд, ямар хүн дээр очиж дараагийн үн дээр юу өгмөр юм гэдгийг хармаар, тэр хүнийхээ нэр ус тэгээ болохгүй бол надтай холбогдоод comment хэсэгт тийм нэртэй хүүхдийг одоо очиж очоод юу авахыг асуугаад өгөрэй гэх юм бол би та бүхний хариулсан бүх юмнууд чи эхнээс нь авахуулаад би яг хэлсэн бичсэн хүнд нь бүр зориулж, өөрийнхөө бүр зориулж хийх болно гэдэгт итгэрээ. Тэгээд та бүхэн намайг дэмжиж байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд YouTuber ээжтэй одоохондоо бичлэг ороогүй байгаа ч гэсэн гоё гоё бичлэгүүд орох болно. Тэгээд та бүхэн намайг дэмжээрэй. Тэгээд YouTuber ээжтэй гэсэн хуудасаа TikTok дээр бол YouTuber ээс, тэгээд бас миний өөрийн гоё гоё TikTok-ын бичлэгүүд байгаа. Тэгээд тэрийг бол like даар, share хийлээс намайг дэмжээрэй. Бүгд тэр одоо минийх 92 like байгаа. Бүгд тэр 100 юм 200 хүрэх юм бол маш гоё гоё бичлэг би оруулнаа. Тэгээд та бүхэнтэйгээ удахгүй уулзцгаая. YouTuber ээс байла.